Баасан хөгшөнээ. Тэгэхээр энэ хүн байхгүй учраас би энэ конопийн суглалаа шүү дээ. Тэгэхээр та тэрийг бас ойлго заяа. Байхгүй учраас санал нь буруу гарчих шүү дээ. Тий. За тэгээд хүүхдийн мөнгөн дээр бол энэ халамжийн тухай хуулиараа ер нь энэ чинь яг хуулийнхаа дээд хязгаараар л явж байгаа шүү дээ. Бид нар яг хуулийнхаа дагуу. Тэгэхээр энэ хуулиа эргэж хилэлцээд хуулийнхаа дагуу зарчмынхаа энэ заалтуудыг 80%, 60% нь өөрчлөөд ингээд хуулиа дахин хэлцүүл яасан. Харин тэр хүссэн хүүхдүүд нь үгүй гэдэг санал ер нь дэмжиж гэн. Тэгтээ энэ саналыг хідүүлээ ахаад энэ хилцэн гэсэн юм байр суурьтай байгааг бол бид нар бүгдээрээ дэмжиж байгаа шүү дээ. Өнөөдөртөө засгийн газрынхаа энэ оруулж ирсэн боломж бололцоог хараад энэ одоо мөнгөө тусламжаа хурдан түргэн халамжаа хурдан түргэн өхийн үүднээс саналаа нэгдээд эхнийхээ 80% өгж байвал яасан юм бэ гэсэн саналтай байна. Нэмдэрч гүшүү.